Хүндээ энэ өдрийн мэндийг хүргье. Тэгээд хүнд цаг үед Японы улсаас орж ирж байгаа энэ хөнгөлөлттэй зээлийн хилцээрийг батлахыг бол дэмжиж байна. За, сая хэд хэдэн гишүүдийн үгэнд Монгол улсын үр зээлийн талаар нэлээд дүртгэж байна. Энэ бол үнэн. Тэгэд энэ үрийн хэдэн хувинд бид нар одоо сайн байх зээлийг муу зээл болгоод зээлийг үр олгоод хувиргацсан бэ гэдэг дээр бид нар дүгнэлт хийх ёстой. Тэгэхээр бидний одоо энэ зээлэн дээр хийх гол зүйл нь зээлийг зориултынхаа дагуу сахилга баттай хариуцлагатай зарцуулах, эргэн төлөх хугацаа нь ирэхэд үр өгөөчтэй зарцуулт хийгдсэн байх ёстойгоор төлөвлөмөр байна. 2024 онд эхний тайлангаа тавих юм байна. За, энэхүү зээлийн зориулт нь иргэдийн амжиргааг дэмжих, эдийн засгийн идэвхжилийг сэргээхэд зориулах татар зээлийн төсөл дахин дурьдсан байгаа. Тиймээс орлого багатай иргэд болон орлого нь хаагдсан өдөр тутмын орлоготой иргэдэд зориулж хэрэглээг нь дэмжихэд энэ зээлийг зарцуулах ёстой. Тэгээ би юу хэлэх гээд байгаа юм гэхээр урд одоо нийт засгийн газруудын ажиллаж исэн үед авсан одоо энэ гадаадын зээл яагаад өнөөдөр Монгол улсын хувьд үр болчиход байгаа юм бэ гэхээр бид нар зээлд хариуцлагатай ханддаггүй. Зарцуултанд нь сайн одоо эргэн төлөвлөлтөнд сайн төлөвлөгөө хийдгүү. Өөрөөр хэлбэл ашиг сонирхлоо өмнө тавьчихсан, сахилга батгүй байсан хүмүүсийн одоо энэ хариуцлагагүй ажиллаж исэнний гайгаар өнөөдөр Монгол улсын үр одоо бас энэ хэмжээнд нэмэгдсэн ийм нөхцөл бас байгаа болов уу гэж харж байгаа. За, тийм учраас энэ зээлд би ерөөсөө хэлэх гээд байгаа гол зүйл нь асуулт асуухгүй би санал хийчихээн. Хариуцлагатай, сахилгатай байж зарцуултын төлөвлөгөө, иргэн төлөвлөлтийн төлөвлөгөө За, Хөрлөбаатар цаад. Хурлын дарга баяр сайхан гишүүн бол санал хэлчихлээ. Асуулт асуухгүй гэсэн. За. Гэтэ тэр дотор бас нэг эдийн засгийн асуудалтай холбоотой юмнууд дээр байр сууриа илэрхийлвэл сайн байна. За, Дамтны Цогт Баатар гишүүн.